За, сайн байцгаана уу Daily Show-ны үзэгчид ээ. Хөтлөгч Заяа байна. Тэгээд та бүхэн хэрвээ бид хоёрыг дэмжихийг өчүүхэн ч хамаагүй, мэдэхгүй ямар ч байсан хамаагүй дэмжихийг хүсэх юм бол манай сошиал сувгуудыг дагаарай. Тэгээд сошиал сувгуудыг дагаснаар бид тэдний контентыг цаг алдахгүй үзнэ. Тэгээ нэмээд бид хоёрт тодорхой хэмжээнд тус болж байна гэсэн үг шүү. Тэгээ манай сошиал сувгуудыг subscribe хийгээд, лайк дараад follow дараарай. Тэгээд баярлалаа, Daily Show-тайгаа хамт байгаарай. Байнга үздэг баярлалаа. Yeah, Daily. Манай нэвтрүүлгийн ерөнхий үзэгчээр Сан Миголайт хамт ажиллаж байна. Гэдэс дүүргүүлэлтгүй, хамгийн бага калори агуулсан шинэлэг зөөлөн мэдрэмжийг мэдрэхийг хүсвэл Сан Миголайтыг сонгоорой. Хамтдаа бүтээх мөч. Hardee's. Эргэлтгүй бүр бэлэгтэй. Датадын урамшуулал эргэн ирлээ. 4 ГБ-аас дээш дата авах бүрдээ бүр тэргүүлж бэлэг аваарай. За, ингээ манай өнөөдрийн Daily Show-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд манай өнөөдрийн дугаарт хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Манай өнөөдрийн одоо оролцогчд маань энэ дунд ирсэн байгаа. Тэгээд манай өнөөдрийн ивент тэтгэгчээр та бүхний харж байгаачлан хоёр спонсортой бид нар энэ дугаараас явж байгаа. Тэгээд манай ивент тэтгэгч Sam Ego Light, ивент тэтгэгч Hardee's гээд дарс хоёр ивент тэтгэгч маань байгаа. Тэгээд өнөөдрийн энэхүү шоуг үнэхээр гоё болгоход маш том хувь нэмэр оруулж байгаа энэ хоёр спонсортой бүгд гоё алгас шийдэх үү. Yeah. Баярлалаа. Өнөөдөр хоёр болцоо явна. Та бүхэн мэдж байгаа хоёр болцоо явах хэвээр. Тэгээд бид нар зөвхөн live үзэгчдэдээ ийм боломжийг олгож байгаа тий. Яг нэг дор хоёр шоу үзэх. Тэгээд YouTube дээр бол зарим нь ордог, зарим нь ордоггүй. Тэгэхээр та хэд маань айгүй гоё мэдрэмжийг бас авах байх гэж найдаж байна. Тэгээд өнөөдрийн хоёр болцооны эхний болцоо эхлэхэд бэлэн болсон байна. Бүгд нэг гоё алгасчлаа. Дахиад нэг сайхан. Эхлүүлцгээе. За, оролцогчдоо бүгдээрээ халуун алчаар уртаа авцгаая. Манай оролцогчд маань бол бас тайзнаа гараад ирсэн байна. За, эхлээд гоё манай хоёр залуу маань эхлээ өөрсдийгөө танилцуулъя, тийм ээ. За, эхлээд Мөнх хоёроос эхэлчихье. Өөрийгөө гоё танилцуулаад. За, бүгдэнд нь оройн мэнд. Наа Мөнхбаяр гэдэг. Би одоо 25 настай тийм залуу байна. Мэргэжил гэвэл одоо нисэхийн инженер гэж явдаг. Вау. Монголиад. Nice. За, манай нөгөө залуу маань. Тэмүүлэн байна, 24 настай. Сэтгүүлч мэргэжилтэй, одоо улс төрийн магистрант хийж байгаа. Nice. За, өөр тэгээд онц юм байхгүй. Вау. Угаасаа олон чи өнгөнөөс мэдэгдэж байна гэж юм те. За, манай эмэгтэй маань өөрийгөө танилцуулъя. За, сайн байцгаана уу? Намайг Сэлэнгэ гэдэг. Тэгээд найзууд маань намайг, дотны хүмүүс маань Секе гэж дууддаг. 26 настай, Монголд ирээд одоо жил болох чинь. Монголд ирээд жил болох чинь гэсэн үү тийм? Нууц биш бол өмнө хаана байсан бэ те? Шведэд байсан. Вау, ямар гоё юм бэ. Шведэд өмнө сурч ирсэн үү, амьдарч ирсэн үү? Амьдарч байгаад сая ирсэн. Түн Монгол хэр вэ те? Нэг жил бас амьдарч болж гин үү? Утаа утаа. Утаа утаа гэж. Одоо бүр утаа болно доо гэж те. Чи жинхнээсээ утаа утаа болно за чи. Утаа эхлээчгүй нэг те гэж. За, окей. Манай хоёр залуу маань тэгвэл гоё өөрийнхөө давуу талыг хэлнэ шүү дээ. Яагаад те? Одоо энэ эсрэг хүйс чинь чамайг сонгох ёстой юм те. Зөвхөн бас чи өрсөлдөгчөөсөө юугаараа илүү юм те? Юугаараа илүү вэ? Бусад залуучууд байхгүй тийм гоё. Би эхэлчих үү? Тийм. За, давуу тал гэвэл би ер нь бол спортоор хичээллэдэг. Тэгээд спортын төрлийн хүмүүсийн бие хаа ямар байдаг билээ тэ мэдэж байгаа. Харин ямар байдаг билээ гэж яах те. Ер нь бол мэдэж байгаа. Би бүр мартчихжээ. Харуулад өгөх хүн байна уу спортын хүний биеийг? Тийм. За, тийм байна. Тэгээд бас ер нь бас өндөр талдаа ордог. Тийм давуу талуудтай байна. За, өндөр спортоор хичээллэдэг те. Тэгээд ер нь ингээл хэлчихвэл айгүй их цаг хэмжиж байгаа шүү шахах те. Маш их цаг хугацаа те. Өндөр талдаа хэр хэд гэсэн үг юм бол? 93. А, нээрээ л өндөр талдаа юм байна гэж те. Би бол намхан тал руу гоё явчих юм байна гэж те. За, манай нөгөө залуу. Тийм үү? Тийм үү. За, баргийн эмэгтэй хүн дээр таарж байгаагүй эр хүн гэж бодож байна өөрийгөө. Вау. За, тэгэл болоо. Good enough. Good enough. Good it гэсэн тийм ээ. Өндөр нь хэд вэ? Бусад юм тэгээд дараа болох байл үү те. Ямар гоё юм бэ? Сэтгүүлч ямар гоё юм бэ? Өндөр 84. 84. За. Nice. 93 яжид бол өндрөө хитвчээ тавил. Йоо. Воу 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 воу. Яа, яалчгүй яг юм сэтгүүлч хүн шааж тэ. Яг юм цэгийг тавьж штэ. Хитчихвэл. Сэтгүүлч, улс төр судлаач. Улс төр судлаач. Окей. Жоох хэрэлдэх гээд байна уу юу гэж. <laughs> Улс төр лүү орох гэж байгаа хүн ийм хэрүүлч байх зүгээр шүү дээ гэж аах тий. Ер нь бол бас өдий зэргийн байх гэж аах тий. За манай эмэгтэй маань тэгвэл өөрийнхөө гоё давуу талыг хэлээч. Яагаад энэ хоёр залуу чиний төлөө өрсөлдөх ёстой юм тий? Давуу тал гэвэл гоё хоол хийдэг. Тэгээ аймар үнэнч, халамжтай. Тэгээ гоё мөөмтэй. Йоо, ямар гоё. Алийг гоё мөөм харъя та. Тэгээ гоё мөөм харааг удацсан байсан юм гэж аах тий. Йоо, йоо гэж. Зөө зөө. Бас гоё юм тий. Ямар гоё нээлттэй юм бэ. Баярлалаа. Одоо бүгд чиний мөөм рүү харж байгаа гэж аах тий. Тэгээ одоо энэ одоо гоё юм. Минийх бараг гэдэг юм байл тий. Хүмүүс ингээ аймар муухай шүү дээ. Ийшээ харахаар нөө мөөм бодогдоод ингээ. Ийшээгээ ингээ хараад. За, Сэлэнгэ гоё мөөмтэй гэж аах тий. Тэгэж юм бэ яриа тий. За, ингээ гурван залуучууд нь бас гоё өөрсдийнхөө давуу талыг хэллээ. За, тэгвэл өмнөх харилцаа тий яагаад дууссан бэ? Одоо яагаад энд сууж байгаа вэ тий? Тэмүүлэнгээс эхлэх үү? За тэгээ Тэмүүлэнгээс эхэлье. Миний өмнөх харилцаа 10 жил байхад өрнөө дууссан. Вау. А тэгээ мэдээж ихэнх нь хүүхэд байсан болохоор тэгээ болоо. А тэгээд тэрнээс хойш амьдрал төлөө өнөөдөр хүртэл ганцаараа явж байна. Ганцаараа ер нь өөрийнхөө боловсролд анхаарад тий карьертаа анхаарад явж байна гэсэн үг. Тэр маань экс бусд нь секс байсан тийм ээ. Yeah like. Тэгэхээр хэдэн экс гэсэн үг вэ? За одоо бол надад яг албан ёсоор бол хоёр байгаа. Албан бус тэгээд чи хэлтэй. Оо за давраад байгаа гэж аахгүй тий. Чи хэлтэй мэлтэй ч гэсэн тий. Нэг юм улс төр хэрэг нэг pop болсон тийм. Юу ч болоогүй ч нэг цүнх баригдаж байгаа юм шиг. Манай шав өөрөө хэлэх ёстой шүү. За. За манай нөгөө залуу. А хэдэн X TV гэлүү? Тий хэдэн X TV өмнөх харилцаагаа яагаад дуусгасан бэ? А өмнөх харилцаа нэг 5 сарын өмнө ер нь бол дууссан. Аа за. Тэр мэндээ гадаад руу сурахаар амьдрахаар болоод. Тэгээд хэн хэндээ сайн сайхан үгсээд тэгээд байсан даа. Чи нисгэгч юм чи нэг тэ нэг инженер. А инженер а нисгэн а за инженер юм байна тий. За. А тэгэхээр нөгөө хүн чинь гадагшаа сурахаар явсан гэсэн үг тий. Distance-ээс болоод салсан гэсэн үг тийм ээ. Аа. За хаашаа явсан юм бэ? Хаашаа явсан бэ тий? Аль улс руу? Аа ер нь бол Франц руу явсан. Франц руу. За хол юм байна гэж ах тий. За За манай эмэгтэй. Хэдэн X-тэй вэ манай залуу? Аа 3 X-тэй. 3 X-тэй. Тий. За. Өмнөх харилцаа 5 сарын өмнө дууссан тий. За манай эмэгтэй маань. Жилийн өмнө салсан. Тэгээд Монголд ирээд салсан гэсэн үг үү тий? Ер нь салах гэж Монголд ирсэн. Йоо хүмүүс ч ямар гоё юм бэ тий зүгээр салах гэж юм өөр улс руу явж маашаа тий. Бид эд чинь бас салвал нэг тий яадаг чинь нэг өөр Facebook ч юм өөр Instagram аккаунт нээж мэж шаад шүү дээ. Зүгээр бүр хол явж салж малдаг тийм ээ. За. Окей. Өмнө хэдэн X-тэй? Яг үерхье гэж хэлсэн бол нэг. Тэгээд яг үерхье гэж хэлээгүйгээр үерхсэн. Хой хоёул үерхье гэсэн бол дөрөв өгш шах тий. Тэгээ нэг дөрөв тав хавьцаа байгаа. Албан ёсны гуйлт нь нэг гэсэн үү тийм ээ? Тэгээ чамайг бусд нь гуйгаагүй үерхсэн гэсэн үг юм уу? Тийм хамт байж байгаад инээлгэсээр байгаа л тэгэл. Инээлгэсээр байгаа да. Яасаар байгаа. Хамт байж байгаад инээлгэсээр байгаа. Инээлгэсээр байгаа л дасгаал тэгэл. Дасгаад тэгээд тэгээд одоо надад дасах үе дээ. Шах тий. Дасгаал тэгэл дууссан харилцаа юм байна тий. Тийм тэгэл ер нь бол аймар удсан. Тэгээд хүмүүс бид хоёрыг сууна гэж боддог байсан. Суугаагүй. Тэгээд аймар toxic болцсон гэх юм уу? Аа. Сууна гэж Ер нь арай ч лярдмаа шиг бол болоогүй өстой тий. Агуу. Бочкины таг магаар тий. Тэрнээс өө Тэрнээс аймар. Угаасаа гайгүй байсан бол эн чинь Монгол руу зугтахгүй шүү дээ тий. Зүгээр хоёулаа салъя гэж салч. Тэгээ салахгүй болохоор бүр Монгол тэр Монгол хүн байсан уу гадаад хүн байсан уу? Монгол. Зүгээр нөгөө аймар гэдэг нь зүгээр аймар toxic л байсан. Түүнээс додож нүддэггүй. Бусд нь гайгүй гэж. Бас байсан байх гэж ах тий. Үгүй гэхгүй байх гэж ах тий. За за. Өнгөрсөн юмыг дурсаад явах тий. За. Тэгвэл энд өнөөдөр яг ямар залуу, ямар охин хайж манайхан ирсэн бэ те? За Сэлэнгээгээс эхэлье. Ямар залуучууд, ямар залуучууд гэнэ? Залуу хайсан бэ? Аа toxic биш. Тэгээд хэлсэн амандаа хүрдэг. Үнэнч байхад болно доо. Аа тэгээд бас аймар соёлтой боловсон. Аа. Соёлтой боловсон. Бусдын сургана. Бусдын сургана. Сургана. За, манай Мөнхбаяр. Аа Энхрий Ялдамхан гэх юм уу те. Аа. Тэгээд цэвэр цэмцгэр цэвэр ичимтгий Монгол эмэгтэйг хайж ирсэн. Аха, цэвэр ичимтгий гэж яг ямар юм бэ? Яг ямар зан чанар? Аймар ийм ус мусанд орцсон тийм ичимхий жоохон тий. Хумс хумс нь ямар ч Nike байхгүй аймар цэвэрхэн ингээд. Тэ ингээ хичээл тийм ээ. Хэт цэвэрхэн байгаасаа хичээд аа тий. За. Ер нь бол тийм нэг аймар бас ер нь интроверт төрлийн эмэгтэй сонирхдог гэсэн үг. Аа тий, ер нь бол тийм талдаа. Аа. Окей, ер нь тийм хүн бараг манай шоунд бараг ордоггүй юм дөө гэж байна. Дандаа л экстра хүмүүс бүр double extra хүмүүс орж ирдэг гэж байна тий. За, манай Тэмүүлэн ямар эмэгтэй сонирхож орж ирсэн бэ те? Ер нь ямар эмэгтэй байгаасай гэж төсөөлж байгаа вэ? За би эмэгтэй хүмүүсийг мэдээ шүүхэхгүй. Эмэгтэй хүн бол эмэгтэй хүн. Гол нь намайг бас нэг зөрүүлж хайрладаг байвал зүгээр юм болов уу гэж боддог. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр өнөөдөр бид нар нэгэнтэйгээ хөтөлцөж гүйхээ больчихсон байна. Ой. Гоё, гэхдээ гоё шүү, үнэн шүү. Тийм бас үнэн тий. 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 Айгүй их зүйл хардаг болчихсон байна. Одоо хамгийн сүүлд би ингээ хүнийг хайрлахад автобусны арын суудал дээр мөрийг нь дэрлэдэг байлаа. Тэгсэн чинь өнөөдөр харин автобусанд сууя гэвэл бараг тэр залуу автобусын буудал дээр ганцаараа үлдэх байх. Яа. Йоо. За нэвтрүүлгээ зогсоо. Уяраад уйлж мэлээ шах тий. За миний хувьд бол нэг тийм энгийн хүнийг хайрлаж чаддаг өндөр мэдрэмжтэй тийм байвал зүгээр ээ. Олон юм хүсэхгүй. Тий. Nice. Ямар гоё. Айгүй гоё баяр хүргэе. Ямар гоё, ямар зөв. Нэг юм гоё хариулт байв. юм хаанаас ойр сонсоогүй те. Маш гоё хариулт байлаа. Баярлалаа. Аа тэгвэл олонний танил краш байгаа юу? За манай Мөнхбаяраас эхэлж. Beyoncé-г ер нь бол их крашладаг. Beyoncé. Тий. А Beyoncé-г та нар гайхчихв бүүлээ шаач бай. Бөө. Гоё гайхвал гоё гайхаарай гэж тий. Physical байдлаас гадаад үзэмжээс нь гэсэн үг үү эсвэл яг дуу гадаад байдлаас нь тий. Аа за ер нь тийм тийм бүсгүй. За а Сэлэнгэ. Монгол гэвэл зөндөө байгаа. Гинжин, Вандебоги Бо, Limit King, Gang yeah, gang yo yo yo. За. Ийм хипхоп сүнс ороод ирсэн байдаг шээс тий. Дотор нь яг чи өөрөө мөн үү гэж байхгүй тий. Гинжин ганга баяна бүгдийн ер нь бүгдийн дээ. Аа шаа тий. Triple X-ийн line up гэж аах тий. Triple X-ийн line up бүгдийг крашлна гэж тий. Rocket Bay би дургүй. Fuck Rocket Bay гэж юм бэ тийм ээ. Гэтэ би бол Rocket Bay-ийн тал шүү гэж тий. Яагаад вэ тий? Аа нөгөө нэг одоо Limit King гэвэл ядаж ингээ харахад яг юм нөгөө эрэгтэй хүн ингээд нэг юм эрэгтэй юм юу энерги аймар мэдрэгддэг тийм. Гинжин тийм ээ. Гин тий. Гинжин нөгөө нэг саяхан аймар турсан шүү дээ. Тэгэхээр нь крашсан уг нь анхнаасаа л крашдаг байсан. Үгүй бондгор ахад нь л крашладаг. Одоо турхаар нь яасан бэ? Яг нөгөө нэг миний нөгөө хүсэж байгаа нөгөө нэг эрэгтэй тийм юу нь их байгаа болохоор тийм крашлаа. Аа. За ер нь бол эршүүд л байвал чи бараг бүх хүнийг крашлах уу? Аха. Хөөе гарыг гэж шах тий. Нөгөө хийморь алхаа гэдэг нэг ах байдаг штэ ингэж яаж. Тэр ах махыг бүр ингээ харснаа норж мороод тий. За окей. За. А нэлээ олон хүн крашладаг юм байна тий. Монголоос гэвэл гадаадаас бас тийм олон байна уу? Зөндөө л. За боли асуухаа боли гэж үргэлжлүүлээ. Энэ за Тэмүүлэнгийн хувьд. Би нөгөө Lana Del Rey гэдэг дуучныг краш. Вау. Саяхан нөхөртэй болчихсон байлээ. Айгүй харамсалтай байгаа. Гэхдээ золоор гэх юм уу, азар гэх юм нөхөр бас энгийн хүнтэй гэрлэсэн байлээ. Тэрэнд нь их баярлж байгаа тий. Надад боломж байсан байна да гэх тийм. Салахгүй байх магадлал бас байгаа тэр хоёр хүнд. Би хүнд аз жаргал хүсмээр байна шүү дээ. Аа ямар гоё юм. Энэ залуу бүр ямар гоё хөгжим шиг ярьдаг залуу бай тий. Би наан нэг юм балиар нэг хөгжим шиг биш шааж идэг шүү дээ. Ийм үг бүр нэм оноо нэмсэн айгүй гоё тий. Яг юм Аа тэгээд ахиад нэг хүн байгаа. За би жоохон онцгүй хоёр хүн крашладаг. Нөгөөх нь Кара гэдэг жүжигчин байдаг. Та хэд мэдэх байх тий. Кари. Netflix-ийн. Кара. Тий. Кара. Яг ямар кинонд тоглосон бэлээ сайн? Маш олон кинонд байгаа шүү дээ. Хамгийн сүүлийн Netflix дээр search хийвэл ингээл бэр гэл гараад ирнэ шүү За дээ. чи одоо ингээ бэр гэж. Би тийц заавал тийш орно нэг бэр гэж яах вэ? Чи ингээ бэр гэж. Наа сэдэв чинь дуусчлаа. Тэгэхээр би өөр юм ярья л дээ. Аа. Сэкэ яг эрэгтэй хүн шиг хүнд татагддаг гэхээр би энэ дээр ахиад нэг юм хэлэхэд намайг крашлж болно. За бол. Йоо. Зөвшөөрсөн шааж тий. Болно. За. Окей. Түрүүн манай залуу маань хоёр хүн хэлснээс аймар санаа зовчихсон шааж Секэ бүгдийг нь гээл те. Секэ тэнд бүр Triple X-ийн line up-ыг дуусгаснаа бүр гадагшаа явж юм гэсэн байж тийм. Гэхдээ яг тэгээд олон дундаас бас сонголтоо хийх нь зөв шүү дээ, тийм ээ. Тийм. Гоё нээлттэй байгаад нэгтээ баярлалаа. Айгуу гоё чөлөөтэй те. За тэгвэл манайд маань яг гоё өнөөдөр болцох гээд ирсэн юм чинь те яг одоо асуух зүйлс байгаа юу? Би асуулт бэлдсэн байгаа бол нэг нэг гоё асуулт чөлөөтэй асуу. Бэлдээд шууд асуугаад явж болно. Тэгэхээр бэлэн байгаа асуулттай хүн байх юм бол те. Би сая утсаа унагаачихлаа. Би нөгөө нөөц дээр бичсэн байхгүй нэг нь хараад явчихлаа. За тэгье гэж шах тий. Кодоо хэлчих гэж. Кодоо хэлчих. Би хэлүүл ийшээ гараал гүйлээ гэж шах тий. За би асуугаад би асуучих юм байна тий. Би харж чадахгүй. Чи харах уу? За би асууж энэ Секигийн асуулт чи та хоёр дуурайхгүй шүү за. За ямар type-ны охин сонирхдаг вэ гэнэ. За Мөнхбатаас эхлээд хариулж. Мөнхбаяраас. Мөнхбаяраас. Хэн гэж дуудах вэ? Мөнхөө. За Мөнхөө үсгэл. Ямар ч хамаагүй дээ ер нь. Аа? Тий. Тэгээ жинхэнэ Монгол ахын хариулт байна даа тий нэг юм найдваргүй болцсон яг юм 40 нэмэх яг ингээд яг нэг юм ингээд юм твдсэн үеийн ахны тий ингээд за аль нь ч хамаагүй дээ гэж шах тий. Одоо бол аль нь ч хамаагүй ч гэж. Наа охин чи ямарын сонирхно гэдэг юм би тэр нь болчих гэж тий. Ямар ч боломжгүй болцсон тийм ээ. Яа би тэгээ бүх төрөлд хувирч чадна. Тий. Аа да. Гоё биш тий бас. За тэгвэл юу Тэмүүлэн энэ асуултанд хариул. Ямар type-ны охин сонирхдаг вэ тийм ээ? Надад нэг тийм хөгжмөөр урлагаар хүмүүжсэн хүн байвал гоё юм болов уу гэж бодож байна. Аа энд бол хипхопоор бол хүмүүжсэн гэж байна. Энд бол яг харуудын тийм ээ. Яг Яг лимитээр хүмүүжсэн. Тэ яг миний type-ын зориулалт охин гэхлээр чи наа чи миний нөө сонголт нь асар багасж штэ. Зориулалт. Тий нөө надад таалагдахаар охин гэвэл маш цөөхөн болчихно. А тийм болохоор зүгээр чаддаг юмдаа сайн. За чаддаг юмдаа. За мэдээж нэг стандартыг хангах үе охин байвал зүгээр тий. Стандарт. За тэгвэл шууд Сэлэнгээгийн одоо ямар type-ны залуу сонирхдаг вэ шууд асуучих. Яг энэ халуун дээр. Би хөгжилтэй залуучуудад дуртай. Хөгжилтэй залуучуудад. За дараагийн асуултыг шууд асуучих уу. Энэ айгүй сонирхолтой асуулт байна л да. Хэрвээ одоо ингээд бүх зүйл боломжтой байсан бол яг одоо юу хийх вэ гэнэ? За Тэмүүлэнгээс эхэлье. Бүх зүйл боломжтой гэдэг нь цаг хугацаа бүх юмыг хэлж байгаа. Аха, бүх зүйл боломжтой. Чи одоо энэ чи бүх асуултанд чинь yes гэж хариулна те. Хий хийсэн юм чи хийн те. Тэгвэл би лавл юу биш байх. Юу? Бурхан шиг байхгүй хаа. Юу гээд байгаа юм бэ чи? Биш байх те. Чи энэ Бурхан шиг байхгүй байх гэдэг нь яг юу гэсэн үг вэ? Бурхан чинь бүх Аа, чөтгөр бүх ийм садист чөтгөрийн ийм юмнуудыг хийнэ гэсэн үг юм уу? Үгүй ээ. Аа бүх юм тийм гэж надад хүмүүс ингээ хариулах бол би тэр хүмүүст нэг удаа нэг нэг боломж өгье л гэж бодож. Хүн биш ээ. Чи энэ охинтой гэж аахгүй те. Энэ охин та хоёр ингээд бүх юм болж исэн бол бүх юм ямар ч асуудалгүй байсан бол одоо те бүх юм хийж чадахаар бол яах вэ л гэдэг юм асууж байгаа байхгүй. Аа за. Тийм. Хосын хувьд тийм ээ. Чи айгүй юм улс төрлөг шаагаад байна шүү. Тэгвэл найзаа 10 хүүхэдтэй болохыг хүсэж байна. Яг одоо юу? Шууд тэр дороо те. 1 2 3. Жил дараалал. Йоо. Ямар гоё юм бэ? Яагаад жишээлбэл яагаад 10 хүүхэдтэй те? Жишээл юм олон өнөр өтгөн айл хүсдэг гэсэн үг үү? Яг тий. Чи айлын ганц уу? Би охин дүү нартай хүн. Тийм болохоор эмэгтэй нэг хүндэлдэг. Аа. Аа тэгээ манай ээж ингээд бас олон хүүхэдтэй хэр ингээд олон хүүхэдтэй ээж байх тусам эмэгтэй хүн илүү гоё гэрэлтэж байдаг юм болов уу? Ээждээ баярлалаа за. Аа за. Энэ залуу зүгээр өөрийгөө рекламдах гэж орж ирсэн чи. За Тэмүүлэнгийн ээжид баярлалаа. Тэмүүлэнд бол баярлахгүй байна гэж. За Мөнхбаярын хувьд. Тийм боломжтой байсан бол яах вэ? Бүх юм боломжтой байсан бол одоо шууд Бали яваад шууд нисмээр байна. Вау. Вау, nice. Ямар гоё юм бэ. Бали. Окей. За манай хоёр залуу маань эмэгтэйгээс асуух асуулт байна уу? Асуулт бэлдэж ирсэн үү? Ер нь болзоон дээр ер нь яг юу асуудаг вэ? Ингээ таг дүлий оргио суугаад идэггүй л хэлгүүд те тэр чи одоо гоё асуулт байгаа. Өрсөлдөгчдөд боломж өгчих үү? Яа. За өрсөлдөгч нь эхлэе. Би яг боломж олохгүй хүлээгээд яжсэн. Аха, гших тий. Та хоёр боломж олгосоор байтал бараг өөрсдөө боломжгүй боллоо гших тий. Үгүй одоо ингээд та хоёр болзож байгаа шүү дээ. Тэнгүүт бид хоёр бас заавал тий ингээд бас та хоёрыг. Ингээ Болзооны чинь бүх асуултыг асуучихаар хоёр юм жоохон За би асуучих. За тийм байл. Юу Сэлэнгэ гэсэн те. Таны мөрөөдөл юу вэ? За. Аа яг Улаанбаатар шиг болоо шээ. Сүүл рүүгээ таны мөрөөдөл юу вэ? Улсаа хөгжүүл. Яг ямар мөрөөдөл гэхлээр энэ цаг хугацаанд таарсан те. Нөхрөөсөө хүсэх эсвэл ингээд болзоо залуугаасаа ярьж өгч болохоор тийм ирээдүйн эрэгтэй хүнтэй таарсан мөрөөдөл. За. Аймаар энгийн. Зүгээр нөхөртэйгөө хүүхдүүдтэйгээ хамт нэг ширээнд тойроод хоол идээд тэгхэн л энгийн бөгөөд аймаар аз жаргалтай. Аз жаргалтай гэр бүлийн гэрийн эзэгтэй байхыг л мөрөөдөж байгаа гэсэн үг тийм. Nice. Nice. Манай Сэлэнгэ чинь хэдэн хүүхэдтэй болъё гэж боддог вэ? 10 гэж байгаа. Хоёр л гэж боддог. Гэхдээ нөгөө нэг хүүхэд чинь одоо нөгөө нэг аймаар их мөнгө төгрөг цаг хугацаа аймаар их юм шаардсан шүү дээ. Хэрвээ бүх юм нь байх юм бол Одоо болоод ивэл гаргаад лээ гэж бодож байна даа гэж. Үгүй. Хүүхдээ өсгөж чадах хэмжээний мөнгөтэй ингээд юм юмтай байвал бол зөв. Бүх юм төлөвлөгөөтэй явна л гэсэн юм байна шүү дээ. Nice. Юу ч үгүй ээж олон хүүхэд гаргахгүй. Аа зөв. Тэгэхээр мөнгөний хэмжээгээр хүүхдийн тоо ингээд дагаад харьцангаа өсөж байгаа гэсэн үг үү те? Ер нь бол тийм шүү дээ. Мөнгө байхгүй бол хүүхдээ яаж өсгөх юм? За бас тийм те. Зөв. Окей, баярлалаа. За. Аа өөр асуулт байгаа юм манай эцэд маань. Мөнх хоёр маань ер нь асуулт бэлтэж ирсэн. Манай эмэгтэй бол жишээлбэл ингээ 20 гаруй асуулт бэлтгэсэн ирсэн биз те. Чи бол одоо өөрөөсөө ичих хэрэгтэй гэж аахгүй. Ичиж байна. Чи одоо жишээ нь одоо инженер үе юм чинь 7 5 юм мэдэх үү ч гэдэг юм уу. Ямар нэг аргаар нэг асуулт асуу гэж те. Пи тоо моо гээл тийм ээ. <laughs> Л гээд энийгээ суугаад. Энэ олон хүмүүс хүлээгээд байна шүү дээ те. Энэ эмэгтэй чи хүлээгээд байна те. Чи тойрог юм уу? Би чиний диаметрийг олмоор байна. Ирээдүйн нөхрөө ер нь яг ямраар төсөөлдөг вэ гэх юм уу? Бас сонирхолтой л юм те. Тийм. Аа. Нөгөө түрүүний хэлсэн шиг үнэнч хэлсэн амандаа хүрдэг байгаасай л гэж бодож. Гадна талаас нь гадна төрхөөс нь ч юм уу? А гадна төрхөө. Надад гадна төрхний хамаагүй байд юм уу? Харин тийм ээ. Чиний крашуудыг яг сонссон чинь нээрээ л бас яг тий гадна тал хамаагүй юм шиг санагдсан надад угаасаа гэж. За окей ойлголоо. За. За аа манайхан тэгвэл яг өмнө одоо жишээлбэл энд Тэмүүлэн маань хэд X-тэй гэлээ? 3 X-тэй. За хэн Мөнхөө хэд X-тэй? 3 3. За Сэлэнгэ 4 5 4 5 4 5. Яг аль нь юм бэ гэж аахгүй тий. Нэг эцсийн тоо авъя тий. Аль нь ч авах 4 4. За 5 гэж аахгүй тий. Ихээр наваашаа тий. За тэгвэл body count нь хэд вэ тий? За Тэмүүлэнгээс эхэлж. 2. Ард нь нэг тэг нэмээд авлаа гэж. За манай Мөнхөөгийн хувьд Аа 4 ба. 4 байгаа. X нь 3. 3. А чи бас нэгийг бас зүгээр байгаагүй нэр хүн гэсэндээ гэж яах тий. Бас нэгийг бас зүгээр өнгөрөөгөөгүй шүү чи. Аа шах. Гэхдээ гоё л шүү дээ тий. Ганц бол байх шүү тийм үстэй. Манай Мөнхөө мэдж байгаа гэж яах тий. За Сэлэнгэгийн. За Сэлэнгэ. Ямар ч нэг оронтой тоон дээр л. 9 гэж яах. Тийм шүү дээ. Үгүй тэгж л бодно шүү дээ. Бас арай очоогүй. Тэгвэл тэгэл хэлчих. Тэгвэл 8 гэж яах тий. Бид нар ингээл таагаал явна ингээ ихээс нь ингээ багасгаал тий. Чи зогс гэж хэлвэл зогсъё ч гэж тий. За бас гоё сонирхолтой л юм. За дуртай байрлал нь юу вэ тий? Ямар зарав дотор байгаа гэж яах тий. За Мөнхөөгөөс эхэлж. Тийм Мөнхөөгөөс эхэлж. Аа доор бол ер нь байх дуртай. Доороо. Чи ер нь тийм идэвхгүй залуу хүсэв угаасаа. Зүгээр миний Гэхдээ би зүгээр том бохгүй тэгээ зүгээр ингээд дээшээ бэ. Дээр нь явахаар дарж алчих гээд байдаг юм. Аа яг. Тийм үү те. Ер нь өөр ямар нэг юм хүсдэггүй. Тэнд зүгээр оршиж जैन те. Аа яг оршоол зүгээр байсан. За Секигийн хувьд. Дээрээ. Дээрээ. Вау, хоёр чинь дээр доороо. За. Тэмүүлэнгийн хувьд. Дунд нь гэж те. Аа тэгэл тэг хүнээсээ л хамрах та. Дажгүй охин байвал тэгэл 108. Аа тэгэл Дажгүй охин байвал 108 тоглоно гэж яах те. Яг хамгийн те топ 3. За бүр 3 хүчээ 108 мэр ярихгүйгээр те яг 3. За ерөнхийдөө бол өөдөөдөөс харах дуртай. Аха. Яг тэгэхээр тэр бас нэг харцаараа нэг тийм. Харилцаа явах юм болов уу гэж би бодож байна. Аха, өөдөөсөө хараад Өөдөөсөө eye contact хийх дуртай гэсэн юм шүү дээ, тий? Аа тий. За. За. Тэгээ болоо юу тий? За, өөдөөсөө харсан бүх байрлал гэж байхгүй тий? Лайк л гэж байгаа. Би одоо пост юм уу аашаа биз дээ. Сүүлдээ одоо бүр гайхаашаа. Оноо өгч мөгөөш лайк. Лайк. Оо чамд лайк, чамд лайк гэж аа. Чамд хаахаа гэж байхгүй тий. Яг чамд дислайк гэж аа тий. За, окей. Яг өмнөөс чинь гоё хэлээд өгчлөө тий. За, манайд маань тэгвэл threesome хийвэл те хоёр эрэгтэй юу, нэг эмэгтэй юу? Эсвэл эсрэг нь үү те? За, эсрэг эхэлж байна. Хоёр эрэгтэй байсан дээр хоо шинэ юм үзэж байгаа юм чи. Өмнөхийг нь үзсэн байж хоёр эмэгтэйг нь үзсэн байдаг шээс те. Үгүй ээ. Шинэ юм олноор зүгээр байдаг юм. Яа шах тий. Яг та амьдралтаа хийж үзэх юм боломж гарч ирэх юм бол боломж гэж тий. Боломж гэж. Боломж гэж тий. Тийм гарах юм бол хоёр эрэгтэйг сонгоно. Хоёр эрэгтэйг сонгоно. Яагаад те? Тэгээ яах юм тэр чинь хоёр эрэгтэй яах юм чи яах. Би одоо тэр охинтой одоо юугаа их. Нэг сэгсгэр юм ярьж сэгсгэлтэй дээ лай лай. Яа шах тий. За эхлэе. За манай Мөнхөөгийн хувьд. Аа, хоёр эмэгтэй. Тийм яагаад те? Бас тэгээ яах юм чи хоёр эмэгтэй байгаа тэг чамд нэг л байгаа. Чи ярьж байхад нь хөдлөх дургууд ингээд доор нь ингэсэн тийм. Нөгөө хоёр нь ээлжиж суугаашаа. Нэг нь доор нь нэг нь дээр нь толгоон дээр нь суусан шээ тийм. За энэ нэг муухай сэтгэхүйг болиё хэдүүлээ. За. Эндээс Өөрөө хөдлөх дургүй гэсэн юм чи одоо бид нар өөр ямар ч төсөөлөх боломж байхгүй байна л да. Тийм. Тийм үү? гэж тийм. Тийм ээ. Тийм ээ. Аха я. Би гинжин сонсдог гэж тийм. За, Тэмүүлэнгийн хувьд. А над би threesome хийхийг хүсэхгүй байна. Аа, үгүй хийчээч тий чи. Амьдралдаа бас нэг юм үзвэл гоё юм биш үү гэж тийм. Ер нь бол тийм харамч гэсэн үг үү те. Одоо яг ингээд Ер нь бол эсрэгүүц маа гэж тийм. Бид нар нөгөө комедиан хүмүүс болохоор ийм лайканд аймар дургүй. Ер нь үзэн ядалт гэж бид нар боддог юм гэж аахгүй те. Ядаж хаахаа ч юм уу зүрх байсан бол гэж аахгүй те. Кэр ч юм уу те гэж. Ингэсэн шааж. Яах гээд байна гэж тийм. Гоё эвтэйхэн яваад гоё эвтэйхэн дуусъя тийм ээ. За Би бас даагүй бэ л гэж шааш тийм. За. Окей. За. Яг хөө манай залуу ингээ айгүй гоё gesture гаргаж байгаа ч гэсэн те. Бид хоёрт ингээд яг ингээ үзэгчид дунд орохоор юм эвгүй бүч үүсчээд байна. Тэгээд манай залууд би чаталсан байхгүй юу. Тэгээд ингээд hi гэсэн чинь hi there гэж яа яг айгүй гоё нөхөрсөг байгаа юм зөө. Би уул нь мэйлэн дээрээс тийм хардаг л да. Би ажлын офис мэйлүүд дээр те. Яг hi there гэхээр би нээрээ л ямар гоё залуу вэ те. Тэгсэн чинь яг ингээ харсан хувцаслалт нь те яг юм гоё гонжтой суулт муулт ийм гоё цэмбгэр те. Сая бол шилээ ингээ бариад байсан харсан уу та нарыг ингээ харуулах га те. Тийм тэгээд манай залуу маань гоё их соёлтой залуу байх шиг байна те. За тэгвэл би нэг асуулт асуучих. Одоо манай гурвлангаас асууж байгаас ингээд одоо биеийнхээ аль нэг хэсгийг өөрчлөх боломж олдвол юугаа өөрчлөх вэ? За шууд Тэмүүлэн асуу. Би үсээ шулуу болгох. Би нэ төрөлхөө бурж байгаа байхгүй. Тийм. Энэ тэгээд нөө байнгын хиймэлэх гэж шулуун болгох гээд. Аа. За. Зөв. Зөвхөн дээд талын үсээ шүү дээ те. За манай Сэлэнгэ Секэ. Сэкэгийн хувьд. Би бас үсээ минийх аймар шулуун болохоор буржгар болгоно. За тэгвэл та хоёр дундаас нэг хүн гаргаад тэр чи яг шулуун буржгар юм хүн гарах юм байна гэж. За мөг хоёрын хувьд. Ямар мохоо залхуу шааж байна гэж. Надад өөрчлөх юм байхгүй хаа. Аа. Вау, ямар гоё юм бэ. Ийм байх хэрэгтэй байхгүй. Би ямар муухай аа энэ ч хүн өөртөө итгэлтэй байхад нь зүгээр тэгж идэг нэстэй. За манай залуучууд ер нь одоо доороо үстэй байгаа юу, үсгүй байгаа юу? Үсээ ер нь авч ирсэн үү? Тийм. Эсвэл яг байгалаараа юм Энэ Сэлэнгэд маш чухал болохоор бид хэд асууж өгч байгаа шүү. Манай төрөө гэж. Эршүүд байдал гэж яриад байгаа шүү дээ, тий. Манай одоо Сэлэнгэгийн үсээд байгаа тий гэж. Юу вэ? Үснээс чи эршүүд биш шүү дээ. Үснээс эршүүд биш. А үсгүй байх хэрэгтэй юм уу тий? Яг чиний хувьд яг ямар дээр юм бэ? За хэмжээ. Ноос нь цаашаа хүний үс шүү дээ тэр ч юм бас тий. Арай ч тий ноос мос. Бүр ноосортлоо аймар юмтай хар таарсан юм уу чи гэж тий. Бүр ноос байдаг шээс зүгээр юм. Ер нь бол үсгүн дээр гэсэн үг үү? Тий, ер нь бол цэвэрхэн л зүгээр тий. Цэвэрхэн. Хөөрхөн сүлжсэн шааж байл яах юм. Цэвэрхэн. Ийм dreadlock мок шаацсан. Загсан сүлжилж мөлж ингэж ингэ шаасан. Айгүй цэвэрхэн. Тэг ингээ сэкэ гэ бичээ шаасан юм. За Мөнхөөгийн хувьд Нэг аймар ургуулад байдаггүй. Тэгэхдээ бас нэг тийм тайраад байдаггүй те. Тийм нэг бага зэргийн. Бүр бол бас мулзалчилдаг юм биш үү те. За Тэмүүлэнгийн хувьд. Би 3 юултай машинтай. За. А гэхдээ тэгэхээр зөвхөн доод талынхаа хөвсөндөө зориулсан машинтай гэсэн үг үү? Доод талынхаа хөвсөндөө. За өөрийн юм яадаг юм гэж те. Өөрөөсөө шижиглэдэг юм гэж юу байдаг юм гэж те. За. Окей, ер нь бол манай залуучууд тэгвэл бас өөрсдийнхөө салааныг доор ажиллуулдаг юм байна. Баярлалаа. Ер нь бол гоё, ер нь өөр таад маань асуух асуулт байхгүй бол хэдүүлээ гоё нэг мэдэрч үзье гэж одоо бодож байна те. Мэдэрч үзэхийг хүсэж байна. Өөр асуулт байхгүй бол. А Мөнхөө аймар дуртай. Тэгээ. Мэдэрдэг юу, мэдэрдэг юу гэж. За, Сэкэ зөвшөөрч байна. Тэгээд. Оо тийм. За. Окей, Тэмүүлэн зөвшөөрч байна те. Би зөвшөөрөхгүй. Зөвшөөрөхгүй байна. За тэгвэл нана байж гэх шах. За манай зөвшөөрсөн хоёр хоорондоо нэг нэг мэдэрч тийм ээ. За, манай хоёр маань босож байгаад өөд өөдөөс харж байгаад за. За нөгөө гоё аяа тавьчаарай. Вау. Төгс харагдаж шүү дээ. Ямар олон юм өгөө шагаад нэ. Маа чи, маа шах тийм. За, окей. За, яг одоо гоё мэдрэмжийг сонсъё тийм ээ. Манай Сэкэгийн хувьд ямар мэдрэмж байв тийм ээ. Гоё эршүүд ийм мэдрэмж авч чадав уу? Аха, би нөгөө том цээжтэй хүнд дуртай. Тэгээ гоё ялаа налхад. Гоё ялаа. Аян ямар хурдан дууссан юм те. Санаа нэвтрүүлэг чинь ямар лалган юм бэ гэж байх те. Аяа нэмээд өгөөч гэж байх те. За, Мөнх хоёрын хувьд. За, Мөнхөөгийн хувьд. Хөөрхөн аймар. Тийм жижигхэн цээжтэй охин аймар дуртай. Тийм зөөлөн тийм гоё санагдлаа. Юун зөөлөн гэдэг. Арьсан биеийнх нь арьс. Нөгөө нэг гоё хөхөн бүр ямар зөөлөн юм бэ? Микрофон жоохон ойрхон яриа шүү. За Мөнх хоёроо. За. Яг жоохон эвгүй л харагдав амар Би баг өөрөө тэрвэрсэн юм шиг би мэдрэмжээ хэлж мэлцээ. За миний бро яг мэдрэмжээ хэл. Аймар гоё зөөлөн яг л эмэгтэй хүн шиг л мэдрэгдлээ. Юу гэсэн үг юм бэ гэж. Үгүй чи угаасаа эмэгтэй хүн авчирсан шүү дээ чи яах гээд юм бэ гэж шах тий. Чи эмэгтэй хүнийг эмэгтэй хүн шиг л байлаа гэдэг чинь доромжлон шүү гэж байхгүй тий. Солио Тэмүүлэндээ тэрвэлдүүлээ шах. Айгүй юм зөөлөн нандин мэдрэмж авлаа гэж. За тэгээ өөр төрсэн мэдрэмжээ л хэлж байгаа шүү тийм ээ. За sorry bro. За Тэмүүлэнгийн сэтгэгдлийг сонсъё тийм ээ. Яг сая нөгөө зөвшөөрөхгүй байж байгаад тий. Одоо ингээ хоёр хүн мэдрэмж авлаа шүү. Хажуу чинь хоёр хүн тэврэлдэж байгааг одоо мэдрэв үү тийм ээ. Мэдэрсэн бол яг одоо яг чиний толгойд яг юу бодогдож байна? Надад Сэлэнгэ ямар үнэрт ус төрсөн бол гэж өөр нэг бодохгүй. Би тэвэрсэн бол юу үнэртэх байсан бол? Одоо тэвэрч үзэхийг хүсэж байна уу? Хүсэхгүй байна. За. Угаасаа сэкэж хүсэхгүй байгаа гэж тий. Окей. За. За одоо манай өнөөдрийн спонсорын хүрээнд бид нар бас шинээр шинэ юм туршиж үзэж байгаа. А манай хоёр спонсор Samigo Light, Hardis хоёр дээр тус тусад нь ийм тоглоомны хэсэг явахаар байгаа. За манай оролцогч нар маань тоглоом одоо тоглох юм байгаа шүү. Мөнхөө Сэкэ хоёр маань ингэх юм. Эхний үе нь болохоор ингээд хоорондоо cheers хийж онож тулгах ёстой байгаа. Тийм. Тэгээд онож тулгах ёстой, онохгүй шийтгэлтэй бид хоёрын өгсөн шийтгэлийг хийн. Айгуу гоё шийтгэл, заваан шийтгэл байгаа гэж шахах тий. За яг онох ёстой ерөөсө мэдрэмжээрээ тий. Би 3 2 1 гэхээр та хоёр маань cheers гээд ингээд тулгах шүү зөө. За. Зэрэг тоолъё. 3 2 1. Аа. Та хоёр маань хуруун түрүүлээ хүрчлээ тий яг. Тэгэхээр та одоо шийдэх юм дээ. За нэг юм аваад ирэх гэж. За шийтгэл нь болохоор ийм байгаа. Та хоёр маань нэгнийх нь толгой дээр хагалах юм байгаа гэж. Тийм аймар шийтгэл байсан. Ийм таван эх шиг байгаа зөө. Тэрийг хамгийн сексигээр хэлэх даалгавар байгаа. За эхлээд Мөнхөөс эхэлчихье те. А Э О У Ө гэдэг эгшгийг хамгийн сексигээр хэлнэ гэсэн үг. Яана өстой чи яана гэж. За. Би чиний өмнөөс аймар санаа зовж байна. За эхэлье Мөнхөө. За. Сая юу ямар авиан байсан бэ гэж тий. Аа байсан аа. Секси аа байсан. За. Аа. Аа тавьчлаа гэж. За. Аа. Аа. Оо. Оо. Хүү. За баярлалаа. Өнөр алаач шийтгэв. Тэгэхээр бас мундаг амжилт хийж байна. За, Секе. За, Секе. За гоё микрофон ойрхон тий. Энэ олон хүмүүс сонсож чинь чамайг тий. За. Аа манай мөнхөд дэмжиж чаднаа. Би чадчихлаа. Одоо чи чад. Йоо, за болно чи болчлоо чи чадлаа гэж тий. Чи амжилттай биелүүлье. За. Болцсон нугших гэдэг. Ер нь болцсон юм шүү ааш. За нэг явчих юм уу? Ааш аймар дуртай шээс тий. 7 5 их шиг 5 их шиг шүү дээ тий. Үлдсэн 5 их шиг хэлчихье. За болсон. Яг саяных бол яг гоё орлоо гэж. Орлоо гэж. Хаашаа орчих вэ? За. Окей. За. А Тэмүүлэн гэхдээ одоо хийж үзнэ. За Тэмүүлэн та хоёр маань дахиад одоо тулгана гэсэн үг шүү. Сек хоёр маань за. За бэлэн үү манай хоёр? За 3 2 1. Ингэсэ зөрөөд ингээ уугаа шүүхэд. Бид хоёр ингэж төлөвлөсөн байсан яаш тий. За манай хоёр шийтгүүлчтэй. Аа тий шийтгүүл нь одоо саяхаас арай өөр байна. Тэврэнэ гэж аахгүй тий. Тэврээгүй хүнийг тэврүүлнэ тий. За шийтгэл. Шийтгэл байв уу эсвэл үнэхээр гоё байв уу тийм ээ? Тэмүүлэн гэсэн. А мэдээж гоё байлаа. Тэгээд Аха. Би өөрөө нөгөө биендээ хүн хүрэх дургүй болохоор нэг талаараа шийтгэл байлаа. Биендээ хүн хүргэх дургүй. Секс хийдэх юм уу гэж үзэгч танд. Үгүй тэр чи одоо хайртай хүнтэйгээ бол дуртай л байлгүй дээ тий. Танихгүй хүнд бол дургүй шүү дээ. Аха. За. Яг гэхдээ бас өөрийнх нь л юу л да тий. Өөрөө хувь хүнийх нь тий. Яг жинхнээсээ л биш ер нь өөр худлаа байгаад ингээд тэрчвэл бас хэцүү шүү дээ. Яг өөрийнхөөрөө байгаа ч юм бол гоё шүү бра. За окей. Одоо эхний сан мэгүүлийн маань тоглоом боллоо. Одоо Wine-ы тоглоом яваад тэгээд энэ болцоо маань дуусах байгаа шүү. За арын шийдвэрийн хэсэг рүү орно. Эхлээд эмэгтэйд өгч. Манай эмэгтэй маань бариарай. Бас тэгж хундагалсан зөв те. За өгөхдөө яаж өгөх нь? Одоо тохоо мохоо төрсөн шээ. За мань авахдаа бас яг ингэж авъя. За. За. Дэлжин шээ. Оролцогчд маань бүгдээрээ вайн авсан байна. Энэ хугацаанд хүртэл үерхсэн те юм хүмүүсээс хамгийн гоё болзооны зөвлөгөөгөө гоё хэлээж өгөх үү. Яг ингээд одоо үзэж байгаа бүх хүмүүстээ хандаад яг энийг гоё зөв болзооны зөвлөгөө. За эхлээд Тэмүүлэн гэс эхэлжээ. За аяа бил дээрээ гоё ухаалаг Би төгсгөлд нь ичлэх үү? Аа за. Окей, тэгвэл Мөнхөөс эхэлж. Болзооны зөвлөгөө те. Аа саяхан сурлаа л да. Болзооны зөвлөгөө нь ер нь бол төлөвлөгөөтэй байх хэрэгтэй юм байна. Тэгээд бүх деталь бүрийг ер нь бол төлөвлөх хэрэгтэй юм байна гэдгийг ер нь сурсан байна. Залуучууд нь бас хэрэгжүүлээрэй гэж хүсэж байна. Аа nice. За баярлалаа. Гайхалтай. За Сикман. Үнэнч байгаарай л гэж хэлье да. За бас гоё те үнэнч байгаарай тийм ээ. За Тэмүүлэн. Нар их алсаас туяга өгч байна. Ээж минь өглөө сэрээд. Аа шох тийм шүлэг уншааш байгаа те. За миний хувьд нэг бас олон юм ярихгүй. Болзоо ямар ч хийж болно. Гэхдээ гол нь гоё дурсамж үлдээдэг байвал зүгээр юм болов уу гэж бодож байна. Nice. За бүгдээр алгаач жишээ. За та гурван маань одоо cheers хийгээд тэгээд эхлээд ээлжээрээ зөрж уuna шүү. За одоо яг зөрж уудаг нь одоо явна. За эхлээд та гурван маань гоё голдоо гоё cheers хийчихье те нэг юм гоё. За. За 3 2 1. Cheers. А шинэ жилийн юм шиг яваа шүү. Энэ онд бид нар хөгжлийнхээ гараан дээр байна. За манай болзож байгаа хүмүүс маань бас болцооныхоо гараан дээр байна те. За тэгэхээр та хэд маань гоё. Эхлээд Сэкэ Тэмүүлэн хоёр гоё зөрөөд уучих. За цаашаа яваад. За энийг би гоё зөрүүлээд өгье бараг тий. За цаашаа хараад нүгээр нь ороод нүгээр нь орж ин за. Орчлоо гэшээс. За 1 2 3 эхлэе, гоё зөөлөн гоё тий. Вау. Ямар секси харагдсан юм. Ингэж шахаад. Гэхдээ ямар ч хоёр хүн байсан зөрж уувал аймар секси харагдсан юм байна те. Үгүй нөө нэг юм хос биш байсан ч гэсэн ер нь л ингэж зөрж уух нь аймар секси юм байна. Би өмнө дандаа хос хүмүүсийг харж ирсэн байхгүй юу? За одоо Мөнхөө Сек хоёр маань. Мөнхөө Сек хоёр. Ямар ч хүмүүс гэж. Үгүй чинь би тийм муухайгаар хэлээгүй шүү дээ. Өө за гоё ойртуулаад өгөөрэй те. Манай хоёр маань өөрсдөө зөрчлөө. За. Сек бүр юм солонгос уулттай болсон шээ. Цаашаа харц. Аав харах үү дээ. За окей, баярлалаа. Аа бас айгүй та хэд маань бас гоё experience өгсөн байх гэж найдаж байна те. Өмнөх дугаарын оролцогчд маань бүр уухчгүй өөр юм хийлгэсээр гардаг байсан баг. Тэгсэн чинь энэ дугаараас те ядаж ингээ бас те гоё юм шинэ юм туршиж үзээд за бид явдаг гэдэг. За одоо хамгийн шийдвэрлэх мөч тийм ээ, хариултаа гаргана. Манай Сека маань хариултаа гаргана тийм ээ. Тийм, Сека маань одоо Сека бас яг нэг дотроо нэг яг бодъё тхүү. Сүүлийн байдлаар бодъё. Юу ингээд болж өнгөрөв те? Хэн нь яагаад байна те? Хэн нь яагаад байна тийм ээ? Тэрийг яг бодъё. За. Бүгдээрээ 3 тоолоод хариултаа гаргая. Бүгдээр зэрэг тоолъё за. За манай хэн Сека бэлэн үү? үү? 3 тоолоо за шүү. За. За бүгдээрээ хамтдаа хариултаа сонсъё. За. 3 2 1. Вау. А энэ зүгээр Секигийн өмнөөс аяц. Ашгүй. Минийх болох байсан. За окей, та хэд маань нүдний болтоо. Ашгүй манай өрсөлдөгч надаас намхан юм байна. Аа тэгэж баярлж. Нүдний болтоо одоо авч болно. Гурвуулаа. За 50 аймар хурц байгаа шүү. За. Ийм хүмүүс байсан юм уу тийм ээ? За сайн байна уу? За. За. Энд байна. За. Сайн байна уу? А бүр юм ургийн баяр шиг болоо шүү. Сүүлдээ юу ч болоод байгаа. За тэгээд энэ онд бүгдээрээ гэж ах тий. За ярьсан би биенээ харлаа тийм ээ. Гоё хэлэх сэтгэгдэл байна уу тийм ээ. Ийм байсан бол би ингэхгүй байсан гэдэг ч юм уу тий. Угаасаа иймээрээ байх байж ч юм уу тий гоё сэтгэлээ нээлттэй гоё. За манай Мөнхөө эхлэе. Яг гоё сэтгэлийн одоо нүдээ бооцсон байж байгаад тий энэ бүх зүйлийг хийчээд одоо яг ингээд төсөөлснөөс одоо хэр өөр байсан бэ ч юм уу те ямар мэдрэмж төрж байна ер нь. Яг ингээд нүдээ бооцсон чинь нэг хүн ингээд төсөөлөл үүсгэсэн байгаа шүү дээ те. Тийм. Ер нь бол хөөрхөн охин байна тий. Ер нь төсөөлөхдөө хүртэл ийм хөөрхнөр нь л төсөөлж ирсэн л да. Вау. Нүцгэнээр нь. За. Окей. А Тэмүүлэнгийн хувьд сэтгэл. Тийм. Та энэ хоёр болцоод байгаа биш үү? Чи яг хажуу хөндлөнгөө уншиж тий. Юу би За би энэ хоёрын ер нь зүгээр гэрчээ үед энэ сууя гэж бодож байна гэж байх тий. Хормынх нь гэрч болъё гэж тий. Тэмүүлэнгийн хувьд. Мэдээж миний хувьд сэтгэл өндөр байна. Яагаад өндөр байгаа гэхлээр бас ингээд тайзан дээр би нэг гардаггүй. А тэгээ бүр гарахдаа бүр ийм шоунд оролцсонд их таатай байна. Тэгээд нүдэ болт авсан чи бүр аймар олон ирчихэж. Тэгээ бас их Сая чи нэг 2 3 хон байгаа гэж бодож ирсэн. Тэгээ аймар том том шаа. Зочлоо. А тэгээд мэдээж Сэлэнгийнхээ хувьд бол сая хоолойтой адилхан бас сайхан төрхтэй бас сайхан бүсгүй байна. Тэгээ манай залуу ч гэсэн бас сайхан залуу байна. За тэгээ мань ингээ явлаа гэж тэ. За. Окей, та хэд маань царайг нь харсан чинь гоё асуухыг хүсэж байгаа асуулт байна уу те? Одоо өшөө лавлж мэдмээр байгаа асуулт байна уу? Одоо ер нь цаашдаа Монголд ер нь байх уу те? Тий. Тэгээ хоёулаа одоо явах уу те? За, окей. За, өшөө асуух асуулт байна уу? Байхгүй бол хэдүүлээ дахиад нэг хариулт тийм ээ. Яг царай харсны дараа тийм ээ. За, бэлэн манайс. За, манай хоёр залуу нүдэн нүдэн анчи. Манай эмэгтэй маань одоо зүгээр гурав тоолоод заачих. Гурав тоолоод аль одоо өөрийнхөө сонирхож байгаа залуу руу заана. Нүдэн анаарай. За, манай нүдэн анц. За, дахиад бүгдээрээ гурав тоолъё. 3 2 1. Вау. За, нүдээ нээж болно. Тийм ээ. Гайхалтай, гайхалтай, гайхалтай хариулт тийм ээ. За. Одоо би тайлбарлая. Яг юу болсныг те. Нөгөө мэдээний тоймоор явдгаар явна. За, энэ оны улсын төсөв. За, манай эхний нүдэ боолттой байхдаа манай Сека маань Мөнхөөг сонгосон. За, нүдний боолтоо аваад. Мөнхөөг сонгосон. Мөнхөөг сонгосон байна. За ингээд гайхалтай шийдвэртээ үнэнч үлдсэн байна. Одоо Мөнхөөгийнхөө бүгдээрээ хариултыг сонсъё. Мөнхөө Тийм үү үгүй тийм үү үгүй юу те? Хариултаа хэлье. Өө за энд бас хэлээд тах шиг те өмнөөс. Микэн дээрээ хэлээрэй те. Тийм ээ. Yes. Тийм ээ, yes. Тийм ээ. За бүгдээрээ хоёр матч болсон хоёр хослоо алгаж шийдэх үү. За. Хойноос За. Тэгээд бас яг энэ шоунд бас оролцож бас өөр нэгэн өнцөг бас тэг яг өөрийнхөөрөө байсан бас Тэмүүлэндээ бас бүгдээрээ алгаж шийдэх үү. Яа. Тэмүүлэн байж ич манай Мөнхөө тодорлоо шүү дээ. Тийм үстэй. За гайхалтай, гайхалтай. Тэгээ манай хоёр маань айгүй гоё нэг нэгнийгээ тааллаа. Манай Тэмүүлэн маань айгүй гоё гоё оролцлоо. Маш гоё юм цэгцтэй яриатай, айгүй гоё яриатай залуу байна. Тэгээд бас таалагдлаа. Таалагдлаа гшаас тэгээ надад таалагдаа шээс тэ. Тий, ер нь бол надад ингээд лайк өгөөд байгаа байхгүй тий. Би бараг хэдэн ч лайк авч удаа. Нэг хоёр шиг шээс хоёр надад ингээд лайк өгөөд байгаа. Тэгээд лайк өгөөд харин би уулзна гэж бодоод байсан. Тэгээ уулзаагүй өгшөө тий. За. Аав ээж хоёр нь залуу даа. Тэгээд оролцсон та хоёртоо баярлалаа. Маш гоё идэвхтэй оролцож гоё хос боллоо тий. Баярлалаа. Тэгээ одоо ийшээ хоёр маань хамт суугаад гоё IG маяжгаа солилцоо тий. Social хаягаа хэлцээ. Цаашаа илүү гоё харилцааг үргэлжлээсэй гэж хүсэж байна. Тэгээд чинь вайнаа бас хүргэлээд өгөх болно. Тэгээд ямар ч сан сууж байгаарай тийм ээ. За манай өнөөдрийн энэхүү шоуны ивент тэтгэгчээр Саммигой Лайт хамтран ажиллаж байна. Тэгээд хамгийн калори багатай гэдэст дүүргэдэггүй шинэхэн зөөлөн мэдрэмжийг мэдрэхийг хүсвэл Саммигой Лайтыг сонгоорой. Аймар шаажтай. Манай түрүү аймар юм мундаг байхгүй юу? За одоо манай ганда. Одоо түрүү яг ганц шот шууд ганц шан аймар наач аймар. Шаах тий. Тэгээ би нөгөө Онхууш офшор хоёрыг үзээд ер нь реклам бол ирээдүйн гэдгийг ойлгосон гэж байгаа. Тэгээд манай өнөөдрийн энэхүү арга хэмжээний ивент тэтгэгчээр Hardis ажиллаж байгаа. 160 жилийн түүхтэй Австралийн маш урт түүхтэй ийм гоё одоо wine байгаа. За тэгээд хамтдаа бүтээх мөч Hardis. Yeah, баярлалаа. За ингээ хүрсэн бүгдээ маш их баярлалаа. Daily show байлаа. Yeah.